Хөөрхөн хүүхдүүдээ Халлоуин тэмдэглэж байгаа юм уу? Юу, чихэр авах юм уу? Үгүй, юм ярихгүй юм уу? Үгүй, энд хилтэй хүүхэд байна уу? За, чихэр л авах гэж байгаа л үү дээ, тий. За, эгч нь юу, чихэр аваад ирсэн. Хуур эсвэл чихэр өг. Оо, мэдээ Халлоуин тэмдэглэж байгаа юм уу? Тий. За мэ. Баярлаа. За, зүгээрээ. Хуур эсвэл чихэр өг. Өө, мэдээ түрүү ороод ирсэн шүү дээ манайхаар. За, энэ сүүлийнх нь шүү. За яа мэдөө. За, дахиж битгий хаалга тогшоорой за. За. За, зүгээрээ. Өө, энэ одоо яах гээд. Хуур эсвэл чихэр өг. За, одоо байхгүй битгий давраад юм мэдөө. Яв, өөр айл руу ор заа юу. Дахиж хаалга тогшиж болохгүй шүү. Оо. За, энэ сүүлийнх шүү. За. За, дахиж битгий хаалга тогшоорой заа юу. Оо. Хуур эсвэл чихэр өг. Бид нар аймар олуулаа. Хуур эсвэл чихэр өг. Оо, ямар хөөрхөн. За, аль эгч нь чихэр өгье. Баярлаа. За, сайхан баярлалаа. Хөөе, миний чи ирсэн мэт дээ. Найз. Аа, за, миний дөө. За, сайхан баярлацгаагаарай за. Хуур эсвэл чихэр өг. Юу ээ, юу ээ, миний дөө. Найзуудаа дагуулаад ирсэн. Бид нар аймар олуулаа. Бид нар бараг 30 удаа. Хараа ерөөл хар чингис авах тэр ариун будаа хамгийн гоё мөрөөдөл юм уу? Хэн бэ? Хуур эсвэл чихэр өг. Юу вэ өгсөн? Жоохон хүүхдүүд л ингэж явдаг шүү дээ. Хуур эсвэл чихэр өг. Юу яриад байгаа юм бэ өгч? Манай чихэр мэхэр байхгүй. Тэгвэл би өг. Йоо, чи чад. За, тэгвэл чи хэн болж байгаа юм тэгээд? Жоохон. За, солио. Жоохон хүүхдийн зэ би бод. За, ёо цаашаа. Хуур эсвэл чихэр өг. Аа, за. А, байж байгаарай. Гэхдээ ах нь нүрээ будаж хувирсан хүүхдүүд л чихэр өгч байгаа шүү дээ. Би энэ дээрээ зүрх зурсан шүү дээ. Чи тэгээд хэн болж байгаа наа зүрхээрээ? Би Бэтмен болж байгаа. За. Маа ах нь. Баярлалаа. Та гэртээ ганцаараа байгаа юм уу? Оо, тий яасан ах нь. Аа, та найз бүсгүйтэй юу? Байхгүй. Яах гэсэн ах нь? Би сая танай энэ хажуу талын айлаас чихэр авсан. За. Тэгсэн чинь аягүй хөөрхөн эгч үлээ шүү дээ. Тэр эгч бас найз залуу гэсэн та хоёр танилцсан. За, яах юм бэ? За. Та яагаад надтай юм ярихгүй байгаа юм бэ? Ах нь завгүй байна ах нь. За, ах нь өөр айлаар ороод авчих за. Ээ, ахаа. Ээ, гүйж штэ. За, баяртай. Бүгд нүгэл дуртай. Хуур эсвэл чихэр өг. Оо, ямар хөөрхөн хүүхдүүдээ хайлуун тэмдэглэж байгаа юм уу? Аа. За, мэ эгч нь чихэр өгье заа юу. Ээ, би чамд энэ айлыг ядуу алтай юм өгөхгүй гэж хэлээ ёстой. Үгүй юу гэж байгаа юм бэ миний дүү нараа эгч нь байгаагаа л өгч штэ. Хоёулаа шууд гурван давхарлан буух байсан. За. Баярлалаа. Юу гэж байгаа юм бэ? Оо, хүн байхгүй шүү дээ. Хэн бэ?